Тэмцэх санаа та бүхэнтэй PowerPoint дээр бүх хуудасны үсгийн фонтыг одоо ижил болгох хичээлийг үргэлжлэе. За ингээд энэ фонт тодлохоор нэг төрлийн фонт ээ. Аа тэгвэл яг ижилхэн ийм энэ фонтоор одоо жишээлбэл Монгол Domino гэдэг фонт ээ. Монгол Domino гэдэг фонт маань жоохон ялангуяа PowerPoint хилтгэлдээ тавихад жоохон цохимжгүй фонт байна. Тийм учраас нэг бид нар стандарт буюу Certink-гүй Arial мө Tahoma гэдэг таймас ч юм болгоё гэж бодох юм бол энэ хүү фонтыг бүх хуудсанд нь ороод ингэж солиход их төвөгтэй байдаг. Одоо Arial хайгаал. За дахиад нөгөө хуудс руу очичоо дахиад энийг нэвтгүүлснэ. Дахиад Arial болгоод ингэж хуудс бүр дээр ингэж Arial болгоод байх их төвөгтэй байдаг. За энийг тэгвэл хэрхэн шууд автоматар бүгднгийн за ухраач. Тэгвэл хэрхэн бүгднгийн Arial болох вэ? Та бүхэн цааш үе. За энэ хөв текстийг итгэжүүллээ. За хүм үтсээс ороод за энэ hotlist-ээр replace гэсэн фонтны replace гэсэн команд очоод энэ hotlist-ийн суман дээр replace fonts гэж гарчиж байна. За тэгвэл энэ бичсэн фонт нь Mongol Domino гэдэг фонт байна. Тэгвэл бид нар ямар фонт болох гэж байгаагаа сонгож өгнө. За эндээс мэдээс Arial гэдгийг сонгоно. Arial. За Arial гэж сонглоо. За энийг дарлаа. За эхлээд хэсгэн энэ фонт маань өөрөө Domino гэдэг фонт байх нэ. Монгол Domino. Тэгвэл бид нар энийг Arial болгоноо. Ямар болох гэж байгаагаа эндээ сонгож өгөөд энэ replace эндээ тах нэ. Тэгэхээр автоматар бүх хуудсны фонтууд за Arial. Автоматар ингээд Arial болсон байх нэ. Ийм хөв байдлаар бүх фонтуудыг нэгэн дор ижилхэн болгож болдог. Зарим тохиолдолд өөрийнх нь системээс өгсөн фонт маань ингээд бичигдсэн жоохон харахад төвөгтэй харагддаг. Тэгвэл тэр фонтыг нь бүгднгийн Arial болгоход саяны заавраа болгох нэ. За саяны үйлдэл дахин хий. За энэ текст. За тэгвэл энэ Arial-ыг хэлүүлээ. Тайм солгоё. Тэгвэл Arial-агад текстэд итгэжүүлсэний дараа хүм цэснээсээ хаашаа яваад replace гэдэг нь хойлт суман дээр дааж гэнэ. Суман дээр дааад хамгийн доотлын replace font-ыг тавьж гэнэ. За эндээсээ бид ямар font болох гэж байгааг сонгож өгнө. Заага Монгол note гэдэг font болгож өгье гэж бодож байна. Та replace талаа. За Монгол note гэдэг font нь ийм font ах нь шүү дээ. Автомат бүх хуудсыг ингэ таарсан. За энэ хуудс маань бол энэ хуу font маань цохимжгүй font хэрэг. Тэгтээ яг өөрийг хүссэн font болгохын тулд ингэ сонглоо. Replace-ийн хойдлын сумдаа тарлаа. Replace font-тай сонгоод эндээсээ яг л нөө бидний стандарт гэдэг Mongol Times Roman Mong тэ тэр сонгох байд. Font-а сонгоё. Times Roman сонглоо. За бүгд Times руу шилжсэн байна. Хичээлийг мань хүлэн авсан үдсэнд баярлалаа. За мэрэгэн энэ хөө суугт маань subscribe дараарэ, мөн like дараарэ. Баярлалаа.